За баярлалаа. За ийм сайхан таатай нөхцөлтэй зөвлөлийн гэрээг дэмжиж байгаа. За юуны өмнө одоо ард иргэдэд уцанжуулах ажил яаралчлал дуусахгүй бол одоо бас асуудал ихтэй байна. Тэгээ би эрүүл мэндийн яамнаас дараа хоёр асуултыг асуув. Энэ вакцинжуултын асуудал бас хүн амын эрүүл мэндийн асуудал аа. Тийм учраас зарим нэг байгууллагууд одоо жишээ нь томоохон төмөр зам гэдэг юм уу, банкуд гэдэг юм уу, томоохон хувийн хөшлийнхэн одоо өөртөө санхүүжилтээ даагаад ингээд ажилчдаа вакцинжуултанд хамруулна гэж байгаа. Энэнд ер нь манай эрүүл мэндийн яам хэр хяналт тавьж байгаа вэ? Тухайд бол одоо тээвэрлэлтээс нь ахуулаад тэгээд одоо хадгалт хамгаалалт тэгээд одоо яг вакцинжуултын ажилд хяналт хэр тавьж байгаа вэ? Энэ одоо салбарын ажилтнууд өнөөдөр одоо аль аль байгууллагууд вакцинжуултанд одоо өөрсдийн хуваар одоо ажилтаа вакцинжуултанд хамруулад байна вэ? Вакцинжуултын бодлого чинь одоо улсын хэмжээнд нэг бодлого байх ёстой биш үү? Тэгэхээр мөнгөтэй газар болгон дур дурын одоо энэ вакцинуудыг авчраад хийгээд байх ийм одоо байдал байж болох юм уу? Тийм учраас энэнд хэр хяналт тавьж байгаа вэ гэдэг нэг асуулт асууя. Хоёрт одоо цөөхөн хүн амтай улсын хувьд одоо үр дүн гарах асуудал чи одоо энэ л байна да. Давуу тал нь 3 сая хүн ам бай. 2 сая хүн амд нь тун вакцина хийчихвэл одоо тэгээд болохгүй байх. Гэвтэл одоо өнгөрсөн хугацаанд 2 сарын хугацаанд 300 гаруй мянган хүн амаа вакцинжуултанд хамруулчлаа. 3-аас 4 вакциныг хийчлээ. Одоо энэ вакцинаар аль вакцина хийхээ бас одоо судалж байгаа юм байна. Би бол харьцангуй засгийн газар богино хугацаанд бас энэ дэлхийн зах зээл дээр эрэлт ихтэй байгаа вакциныг олж ирж байгаа дээр таатай байна. За энэ AstraZeneca вакцинтай холбоотой янз бүрийн асуудал байгаа. Энэ дээр одоо эрүүл мэндийн яам бас тайлбар юм хийж байгаа юу? Цусны бөөгнөлд үүсгэж яах гэж байна? Зарим улс орнууд одоо бас тогсоолсон л гэж байна, хойшлуулсан л гэж байна. За өмнө нь одоо энэ 3 4 хийсэн вакцинжуултанд хяналт хэр тавив? Аль вакцин одоо үр дүндээ дархлаа сайн суулгаж байна вэ? Зарим иргэд бол одоо бас вакцина хийхгүй Оросын вакциныг хүлээж байгаа ч гэдэг юм уу? Ахмадуудын Сандагч шүүний юм уу гэж. Тийм учраас өнгөрсөн хугацаанд 3-аас 4 хийсэн вакцинда бас эрүүл мэндийн яамны зүгээс хяналт тавьж ажиллав. Аль вакцин үр дүндээ байна? Аль вакцин аль дархлаа сайн суулгаж байна? Энэ тал дээр одоо бас хийсэн шинжилгээ судалгаа юм байдгийн болов. Энэ дээр одоо бас эрүүл мэндийн яамнаас хариулт авъя. Эрүүл мэндийн яам. За, сандаг очрогч гишүүний асуултанд хариулъя. За, Монгол улсын зарим аж ахуй нэгж одоо компаниуд бол COVID-19 халдвараас сэргийлэх вакциныг оруулж ирэх хүсэлтийг бол засгийн газар эрүүл мэндийн яамд тавьж байгаа. Асуудлуудыг бол бүх талаар дэмжиж холбогдох зөвшөөрлийг өгч ажиллаж байгаа. За, яг одоогийн байдлаар бол Монгол MMX авцаад компаниас өөр вакцин оруулж ирсэн хувийн аж ахуй нэгж өнөөдрийн байдлаар бол байхгүй байгаа. За тухайн компаниг аж ахуй нэгжийг вакцина оруулж ирэхэд нь бол мэрэгжлийн хяналтын байгууллагын хяналтын доор за халдвар төвчин судлалын үндэсний төвийн вакцины төв агуулхад бол вакциныг авч хадгалсан ер нь бол эрүүл мэндийн яамны зүгээс хяналтыг хатуу тавьж байгаа. За уг вакциныг бол хувийн эрүүл мэндийн байгууллагаар дамжуулж ихтэй холбогдуулан хяналтыг тавьж зөвөрлөж хөргүүлсэн эрүүл мэндийн байгууллагын хяналтын доор уг вакциныг хийсэн байгаа. Өөрөөр одоо хувийн аж ахуй нэгжүүд хараахан вакцин оруулж ирээгүй байна. Цаашид орж ирэхэд хяналтыг тавина. За дараа нь ямар ээлжийн вакцинуудыг авахар судалж байна вэ гэдгийн хувьд бол олон улсын COVAX хөтөлбөрийн хүрээнд бол энэ оны 6 дугаар сарда багтаж нэмэлтээр 100,620 тон Pfizer BioNTech-ийн community вакцин орж ирнэ. За түүнчлэн мөн 6 дугаар сарда багтаж 98,000 гаруй одоо AstraZeneca бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэсэн хүн тун орж ирнэ. За нийтдээ бол энэ оны 6 дугаар сарыг дуусгах хугацаанд COVAX хөтөлбөрөөр бол 239,160 тон ийм вакцин хүлээж авахар байгаа. Цаашдаа уг хөтөлбөрийн хүрээнд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас яаралтай нөхцөлд хэрэглэх зөвшөөрлийг авсан Johnson & Johnson болон бусад нэмэгдэж орж ирэх вакцинуудыг бол авнаа. За мөн түнчлэн одоо манай улсад хэрэглэж байгаа бүгд найрамдах хятад ард улсын Sinopharm, за Beijing-ийн биотехнологийн үйлдвэрийн Veracell Corby вакцины